За сайн байцгаана. Ингээд special talk-ийн маань дараагийн дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаарт маань Dream Big Family, Pop-ийн бүжигчин Зая маань орж байна. Сайн уу Зая? За ингэ. За юу вэ? Тэн да манай подкастт орж аваад маш их баярлаа. Тэгээ намайг бас үрж оролцуулж аваад баярлалаа. Тэр тэр ярив. Тэгээ олон мундаг мундаг бүжигт орсон байсан нэг. Аха. Би бас орсондоо баяртай байна. Аа. Зэ Заяагаас аа ерхдөө бол аа Зая Монголд байхгүй нэлээд удаж хизээ явлаа. Би 19 оны 3 сард явсан. Одоо ер нь яваад 3 жил хэр болж байна. Яг 3 жил. Аха. Тэ. Сайхан 3 жил болж өнгөрч байна. Би чи 19 он. Гэтэ ер нь ингэсэн л тэ. 19 онд ирээд тэрнээс өмнө Монголд ер нь 16 он бүжгэлж эхэлсэн. Аха. Яг эхлэхдээ бол бас тийм нэг сонирхолтой байдлаар ирсэн л тэ. Яг юу болсон бэ гэхээр хүүхдүүд ингээл 10 жилдээ ч юм уу ингээл өсвөр насны дээр өөр их хобби болж байгаа гэдэг шүү дээ. Юу хийж чаддаг болох юу яах вэ хүүгээд. Би яг тэрийг яг хайдаг гэнэ сонирхч насны дээрээ байжаад. Аа. Хамгийн анх яг багтаа ингээл хөлөн бүчин болно гэж боддог байжгаа л. Тэгээд болдгоо дараа нэг гитар тоглох хүн авсан чинь тэр их гоё харагдангууд нь гитар тоглох болчих. Гитар тоглосоорлаа бас нэг бол ан ихтэй цогт дараа сакс тоглоно гэсэн чинь нэг ах нар ингээл гой гарагд бол эмбиг ах нар гой харагдал. За сакс тоглох бол экс бас нэг болдог. Би явсан чинь нэг удаа YouTube бүгүлгийн гээд нэг ах хөө төхөө цогцсон бүжигчээ. Аха. Тэгээс попин бүжигчтэй тийм. Одоо World Mass тарайлтай байдаг. Тэр хүний бичтийг үздэг байхгүй. Тэр хүний John Legend-ийн Tonight гэдэг дуунд бүжиглсэн тийм нэг бичиг хараад би яг тэр ах бүр ингээд бүр ороод я юу мэдэрч байгаа юм ингээд яах мэдээд тэгээд за ер нь бүжиг гэдэг бол амар гоё юм байна гэд бодчоод байжсэн чи манай яг ихтэй сургуулийн залуу байсан байхгүй юм мэдрэм бих явдгаа гэд попин ангил явдаг тэгсэн чи яг тэр бүгд кин гэдэг хүнийг бас ингээд бас амар туртай үздэг байсан байж таарад тэгээд Монгол тэгвэл одоо ингээд попин хийдэг яад гэдэг хүмүүс байдсан болов уу гэсэж юм джиг дэнс студио байсан байж таарад. За тэгээд сургалтанд суух одоо мөнгө хэрэгтэй болно. Тэгээд 2 сар гараа ингээд чи ажил хийж байгаа шүү дээ сургалтынхаа мөнгөийг авах гээд. Аха. Тэгээд нэг ингээд чи оюут хөөх юм шүү дээ чөлөө цагаараа нэг ингээд хэмцэр юм шивчлэг биш тийм янзлал ч юм уу тийм юм хийж аваад сургалтынхаа мөнгөийг олтоод хууд бүртгүүлээд хамгийн анх одоо оргөө дээрээ шавар орж илаа. Поп оргөө дээрөө. Зээ оргөө дээр шавар орж ирсэн. Тэгээд бас дүүхтө дүрхий. Тэгээд тэр дунд ингээд хамгийн ахт хич одоо би ч тэр бүр аа ус өрч үзлээ шүү. Ерөөсө бүжиг гэж юм хийж үзэж байгааг бол ямар ч үжиг мэдхгүй. Тэгээд isolation дээр бол тагштай нэг үзэн амгуудч өгөхгүй байж байгаа юм байна. Тэгэл чист хийжээд нэг юм 1 сар илүү 2 сар өнгөрөөд нэг би ч бас нэг орон нутгийн хүмүүстэй солих гэсэн нэг амралтаараа буцаад нэг гэрлэг явцдаг. Аха. Тэгээд нэг dream beast нэг жоохон бас засралчихгүй юм ганц 2 сар. За. Тэгээд засралч бацаад ирээд dream beast дээр ирсэн чинь dream beast засвартай байж таарсан чинь тэр жилдээ freedom contest festival гэдэг нэрлэлт болдог. Аха. Тэмцээн байсан юм төвшөө ахна. Тэгээд тэр тэмцээнд за ингээд dream beast popin ubi pop screw орох чинь аа. Амар олол ордог жил мөн үү? Зургуулаа орсон хамгийн анх. Зургуулаа. Аа нэг тэний ааха нэг дээр freedom cup ихнийх дээр те тий нэг дээр тэгээ чирэн дээр чи орх хүмүүс ингэ хайж байна ингээд бүгд дээр бүжиглээд орё тэгээд яг нэг 6 хүмүүс тэгээд яг бил цугсан тухай тэгээд цаг цав ажиллаж таарал тэгээд бид 6 ороод би dream beast яа 2 сар олж байгаа штэ ааха миний одоо нэг дүнгэж айслэшний сураал нь преснагаас сураал чи бэц гэдэг дүнгэж хальт сураал нь явж исэн яг шүү дээ нэг аим төгс болоогүй.
За тэгэл би амар ихтэй орё гэвэл. Тэгээ ороод зэр жилдээ тэгээд 2 дугаар хайранд ороод манай гүвч जैन. Тэгээд тэндээс амар урам авсан л та. Аха. Тэгээд тэндээс амар урам авалаа. Ер нь тэгэл энүүгээр ингэ цааш явна. Энэ бол тэгэхэд угаасаа авсан мэдрэмж бол зөв амар хөөсөн. Аха. Тэгээд тэр дундаас бас мангар их юм ойлгох болсон л та. Яг тийм бэлтгэлээ хийж явах явстай ч юм уу, очиод оролцож явах явстай ч юм уу. Аха. Тэгэл хүмүүс ингэ хоорондоо нэгнийг бүжигт гоё хүндэлтийм бай, нэгнийг гой гой нэмэлтийм бай. Тэгэл энэ дотор ч амар гоё community байт юм байна ч юм уу. Аха. Тэгээд энэ бас амар их юм зорлох тавьж хүүхдүүд ингэж оролцдог юм байна. Чи бас ингэ тий, миний амьдралын нэг хэмээг болсон. Аюу гоё хобби байна гэдэг. Тэгээ хоббигоо би олж байгаа шүү дээ. Тэгээ 20 олж байгаа шүү дээ. 18-8 дээр олчихно. Тэгээ нилийн хойлоо таймч оролцоод тэгээд бас чирэмхэн дайрсан. Шууд 2 дугаар хэлээ ороод. Би яг тэр жилийн нөгөө YouTube бичлэгийн тавигдаа тий. Таа дээ. Тэгээ та нөгөө бичлэгийн үсгэх юм бол зүгээр нэг яа. Үсгэх болоо. Гэтэ яг байх гэсэн бас үсгэхийн дурсан. Бас дараа нь тэгээл үлдэж байгаа юм бичлэг аа. Тэр үү. Анхны сэтгэлэн тэр бичлэг аяр гоё байсан. Бүр бүх бүр ийм шокгэс байдаг. Попын бүжгээр бас ингэ шокгэс тавьж болд юм бах та. Одоо монголчууд гэж бодох бол тэ. Аа. Гэсэн. Тэр үед бас бидний бас нилээ олон хоног бас бэлцээд ирэв чи. Аха. Шууд ч бас так гэж нэг өдөр би болоог бас 3 минутын перформанс юм бэлтгэл идэж байгаа 30 хоног бэлцэх баг шүү. Аш 14 хоног бэлцэн. Тэгээ тэр дунд чинь бас хүүхдүүд хичээл номтой бас нэг нь хоёр нь гардаг. Нэг юм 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 гэсэн бас болж байгаа шүү дээ хөөх. Тийш тийгэж оролцоод. Тэгээ тэндээс амар их юм байсаа над яг тэр community амар таалагдсан. Тэгээд надад тэр байга орчин тэр тэмцэн тэр хүмүүс тэгэл бүжиг бүхэн аим таалагд. Тэгээ би үүндээ тухай хэд өөрсдийн тийм амар сайн бүжиглдэж мэдэг байхгүй яа. Тэгээ дөнгөж орж иж байгаа бүд сайн мэдгүй. Тэрийг нэг мундаг байж бодоо тэгэл би ч 2-3 алдсан. Тэрийгэ бодоод дотроо шаналлаа л гэсэн юм. Тэгээ бэсж энэ хоёртой ороо та хэлж дээ амар байсан гэдэг сонсоод. Амар гой санагц. Тэгэл тэндээсээ тэгэл улаан тэгэл гүшин болохоор шийдэл. Аха. Тэгэл юм явчихсан. Тэгэл тэр жилээс энэ ууст гэдэг бас Монгол бүжигч юм байсан. Ямар гой нэг юм дэлгэрээд бүр ингээд бүр амар гой. Тэ нөө бүм идэв биш те. Тий, айгүй гой юмсэн. Чао. Нэг ч олон хүмүүс гэх юм. Аха. Чао ингээд нэг дрим биг анх сургалтанд явж хахад одоо бүжиглж байгаа хүмүүсээс хэн байсан бэ? Чамтай яг тэгэлжсэн хүмүүс хэн бэ? Дрим биг анх сургалтанд ер нь одоо ер нь бол за тэгт бол яг попин ангиас гадна дрим биг дээр ч бас нөгөө нэг дрим гэдэг нэг 7 хоног бол өөр багш тэрийг заад тим анги байсан. Кай ах электр. Аха. Тэгээд K-pop энэ гэсэн баха. Тэгээ санагдаж байна. Тэгэд тэгэхэд бол pop-ийн толгох юм үлдээгүү. Би л үлдсэн байна. Чи ганцар үлдсэн. Санжаагаар step тэгэхэд би яваад бас удаж байсан бас бэйс угаасаа байсан. Аха. Тэгээд тэнд байку нэг хаус хийгээд байсан. Тэгээд тэгээ одоо тэнцэнээс бол яг санжаагаар гэвэл одоо pop-ийн толгох хөвгт байгаагүй. Аха. Тэгээд электрод бол хөвгт байсан. Тэгээд тэр хөвгтүүд бол зэрэг одоо 290-ийг бол би тухай их сайн санаж байна. Тэнд одоо энэ рефер 290 гээд 200 ч электро хөжилдсэн гэжтэй тий. Тий, электро хөжилж яах гэх хэрэгтэй. Би нэг зал маань битгэл нэгжсэн. Тэгэхэд элек кай ахын ангид байсан хүмүүс бол ер нь битээ бол одоо бүгд электро бай хийгээд явчих шиг байна. Аха. Тэгэл манахаас гадналж байсан нэг амар продакшн юм уус тухай тий. Тий. Бас байсан дээр башкахын ангич юм. Тэгээд тэр хүмүүс бас хамт хэлжсэн яг санаж байл. Тэд нар бас одоо ингээд одоо бол хамт хэлсэн хүмүүс бол зөндөө байл та бүгд тэрээ. Аха. Яг сайхан яг нэг үед хэлсэн нэг үеийн хүмүүс байна. Нэг бас хөрхөн үед сайн мэдгүй байж оройд юмдаа хуваалцаа л тийм. Өнөөдөр та нар юу үздэн өнөөдөр гэлчэн ийм бичиг гэдэг чи ай гэдэг чи ингэ сонсдог гэл. Хөрхөн өнөөдөр олд мэдсэн юмдаа хоорондоо хуваалцаа л. Аха. Тэгсээгээ чадлж матлаа л гэдэг юмсэн. Мм. Гай гай тусамжууд бас байгаа. Аа. Тэгээ. Заягийн анхны одоо фристайл батлын тэмцээн юу вэ? Тэр дурсууч яса хаваалцаач. Хизүүний үйлсэн, гойны үйлсэн. За тэр өстэй бас нэттэй. Одоо анхны хизэгтэй их тийх гоё л байсан л да. Хамгийн анх би батл дээр чичээг. За фритом бол биш байсан юм аа чинь. Нэг сар ямар тэмцэн байлаа ямар ч нэ дрим бигийн project эсэхгүй
Тэгээ тэрэн дээр харин яаж явж байгаа чинь бүгэн хэрэгслэгч царин гараад. Аха. Өө баяраа. Тэгээ за одоо байтал нь даа гэж юу болдог болоо гэсэн шууд завхаатад гарч байгаа байхгүй. Бог завхаа гэж. Тэгээ завхаад бол тэгэл тэгэл идүүлж байгаа штеп тэгэл аймаа ич тук тук гэдэг бит чи одоо жохооч ор өвдөн өвдөн дээр авч байгаа зү. Юу болоо. За хамгийн ихний гараа нь би ч хэлсэн юм шиг. Гэтэл би хамгийн ихний байдал дээр амар тийм сайн баг байсан. Тэгээд тэр нь гоёс яг тэгээд би яг завхаа миний өрсөлдөж юм байна гэдэг чинь за би ямар чсэн тэгээд барахгүй нь ойлгомжтой. Тэгээд одоо үзье. Сайхан гоё туршлага авъя гэж бодоод. Тэгээд тийм барахгүй нь ойлгомжтойгээ бодсон чинь тийм сонио ингээд тааш цай. Тэгээд ингээд юу хийж чадах юм бэ? Одоо тэрийг үсэл гаргая гэвэл тэгээд үзсэн тэгээд. Тэгээд тэр байдал бол бас миний одоо хамгийн их санаанд үлдсэн. Та би одоо өвдгөл дээр бишээ агаар дээр яж үсэрсэн ингэж бууж муугаар нэг юм ингэж. Тэгсэн чинь гэхдээ бас үхтэн фред гээд манай хаамс үчичсэн байсан. Тэр бол надад бас яг гой урам тэгдэв үчсэн аахгүй. Сайн сайн гой байлаа. Аха. Шууд ялагдлаа гэж шууд шантарч байгаа юм шүү. Тэгээд шууд ёо хийж яасан хэцүү юм бэ байтал итгэж ямар хэцүү юм бэ. Тэгээд амар олон минут ингэ хараад хаач чинь юм чи сандраад. Тэгэл энэ хүүхдүүд жаас тэгэл тэгэл ялагчлаа даа нүдэн дээр юм уу тэгэл. Аа. Тэгээ цаашаа явах итгэлч юм уу тухай яд жоох ингээ баг багаар унтах чинь юм шиг болж лээс тэгээ. Аа. Ганц хоёр гэл урмын үг сонсчихгоо буцаал байхгүйчтэй унтах гэж. Цааш тай гой байх л болчих. Тэгээ яг тэрний дараа угаасаа байтал бүжиглчээд хүүхдүүдний баг ингээ тэрэлдсэн штэ ингээ. Тий. Цааш сайн байлаа гэ. Аа. Тэр бол тэгээл юм хавийн гой зүйл. Тэгээ байтал дараа тэгэл амар дуртай. Тийм шүү тэ. Яг сайхан нэгнийгээ чирэл за сайн ш мундаг байлаа гой байлаа сайн байлаа гэл чихнийхээ тэгээл хэлдэ штэ ингээ. Аа. Тэгт мондгос шүү дээ. Яг тэгэл хилээс амар гой санагдаж байгаа юм чинь. Тэгээд тэгээд шүүгч харж гал тэгэл нөгөө өнөр заач юм надруу заач юм. За тэгэл. Тэгээд байтал бол тийм хөө айгуу гойс. Аха. Одоо нэг хүүхдэд асууж байгаа байхгүй. Тэгээд байтал таар амар хэцүү байдаг. Хэвээ хүнтэй ингээд задаа байсан шиг байдаг. Тэгээд зөв ингээд сэтгэлийн дарамтанд орж байгаа ч юм шиг тий. Тийм байдаг аа. Гэтэ ингээд байталдах хэрэгтэй гэдгийг ал ойлгоцсон. Гэтэ амар хэцүү байдаг гэдэг ч яриддаг. Тэр тэрний талаар. Ер нь бол ингээд л юм шиг байлаа л дээ. Байтал дээр болохоор ингээд авч авах бас олон мэдрэмжтэй байдаг. Аа. Юм шиг байдаг. Надад санагддаг л да. Аха. Тэр өрсөлдөгчөөсөө ингээд харахтаа би ингээд нэг тулаан байгаа юм шиг танд өөрийгөө мэдрэх тэр мэдрэмж бас тий. Өөрийгөө бас өмнөний нэг юм хий чаддаг ч юу бас нэг юмний гол төр болоод байгаа ч юм шиг тий. Хийхгүй ингээд мэдрэмжүүдийг авдаг ч юм уу. Эсвэл одоо өөр одоогоо зөндөө бас мэдрэмжүүдийг авдаг. Тэр аяа гой сонсож байгаа, тэр бүжиглж байгаа, тэр шүүгчээ харж байгаа харц ч юм уу. Амар болоо мэдрэмжүүдийн нэг дор мэдэрдэг. Хоёрт нь болохлоороо энэ хамгийн гоё нь болохлоо. Яг ингээд зүрх нь хилсэлээ ингээд зодтолдох гэж байгаа юм шиг санагдаж байгаа бол байтал хэрэг нэг юм гарч байгаа мөртлөө. Яг үнийг биеэр ингээд тий. Хин нь илүү сайн одоо ярилцж байна те биеэр хин илүү гоё ярилцж байна хин илүү сайхан одоо тэр аян дээр гоё уран цэцүү хэлж байна уран цэцүү хөдөлж байна тэр мэдрэмж ингээ бусдаа хуваалцж байна гэдэг тэр мэдрэмжээс айгүй хамгийн гоё зүйл тэгээ байдлаа угаасаа энэ бүжигчин хүмүүсээ бас тийм хүчтэй болгож өгдөг зоригтой болгож өгдөг тэгээ илүү сайжрах тусалдаг зүйл гэж бас би боддог л тоо байдлыг бол тэгээ байдлыг бас Японы гэдэг чинь бас бас их хүч хөдөлмөр байдаг. Тэрний өмнө сте би халаалт хийж байгаа, тэр сайпер хийж байгаа, тэр мэдрэмж бас их гоё штэ. Тэр сайпер их тэр мэдрэмж бас аюу гоё. Энийг бол бас зөв хөдөлж байгаа хүмүүс юм. Зөв хөдөлж байгаа хүмүүсээс нь бол аюу сайн ингээд бивч өгдөг. Баярласан. Одоо сайн би бол сайн гэхгүй. Манай видеос стрим бигээс ихэнх прожектууд дээр нас ажиллаа дараа автал ер нь ингээд гүгэд. Тэрэн дээр нэг сайн ойлгоч авсан зүйл нь түүхтүүдэд сайбер байх л хамгийн тийм азралтай дээ гэх юм. Яа тийм амар ихэндээ тэр хүүхдүүд жаа дан газ бүжлээд байгаа хэрэгтэй бас өөр их нэгжс байгаа. Тэгэл сэтгэл сургуулийн стресс жовж жовж ирж байгаа л олуулаад нэг өдрөө ингэ тийм бүр амар азралтай байх хэрэг байхгүй. Тийм. Тэгэл тэр өдрөө одоо тэгээд зүгээр ингээ байдлан готшод ялагдаа явж харж байгаа юм шиг бүр амар хэцүү болчих гад шүү дээ. Тэгэхээр азралтай байлгаж байгаа ганц гоё зүйл нь тэр сайбер ч юм шиг те. Бүгд тэр олоод тойрч бол энийг ингээ тал ээ ээ. Тэгээд нэг үүсгэн гоё юм. Тэгээд тэр мэдрэмжүүдээс айгүй гоё.
Тэр тэмцэн зохион гэдэг бол бас аюу гоё. Тэмцэн гэдэг ер нь их гоё л доо. Тэр дунд нь хүүхдүүд уралдаал гоё зоригтой айл энэхүү дээр ингээд ер нь би бас тийж боддог байхгүй юу? Аха. Яа ингээд бүжиг гэж хэр ингээд би нэг удаа нэ фэйсбүүк дээр нэг юм пост оруулчихгүй юу? Бүжиг гэдэг надад амар их хүмүүжлэг олгож яг биччихгүй юу? Аха. Чи манай ихтэй сургуулийн багш надаа доор нь комент хийчихэж байгаа байхгүй юу? Энэ хүүхдөд бол ихтэй сургууль сураад хэрэггүй юм байна. Тэгээд бүжгээр амьдрах чи болох юм ба. Чи сургуулаас ингээд хүмүүжл авахгүй л байгаа хүүхд юм байна л та гэж хэлсэн. Аха. Тэгээд комментийг харчаад ингээд би бас боддог байхгүй юу? Яг бүжгээс авсан яг юу юу яж хэлсэн бэ гэвэл тэгээд тэр дундс нь одоо ингээд намайг хамгийн түрүү амар гоо тийм зоригтой болгосон байгаа байхгүй юу? Мөрөөдөлтэй ч юм уу. Юмыг ингээд би нэг зориг тавьсан өөртөө би тэр өндөрт харан ч юм. Би энийг ингээд юм юм тийм ч юм. Тэдрэмжи тэгээд дэрэс нь хүмүүс хооронд байнгэж гоё хүндлэлтэй байдаг. Аймаг гоё харилцдаг тийм. Аймаг гоё энийг хүндэлдэг. Байдал дээр ингээд ялаад төрүүлсэн хүн өртлөдөө аймаг юм. Би төрүүлслээ энэ гэдэг хэлдэг шүү дээ. Аймаг улам дараахан болоод бусдаа гоё заа зургаалж тийр хүн ингээд тийм. Дараахан болоод байдаг шүү дээ. Улам л дараахан болоод гоё хүн болоод улам ингээд аймаг гоё болоод тийм. Тэгдэг шүү дээ. Тийм хүн аймаг гоё гоё мэдрэмжүүдийн тэгээ бүжгээс авч болдгийг гэдэг нь бас тухайд анзаар тэр анзаарсныг ингээд бичсэн чинь баг багштай нэ тэгж загнав. Яг ер нь тэгээд юу л та дилинг одоо нэг бүжгэлж байгаа залхууд маань яг ингээд яг ярддаг яг нэг бүгдэнд нь адилхан тохиолдсон нэг зүйл нь болохоор амар тийм нээлттэй болж чадсан. Одоо хүмүүс ингээд нөө та чи над тайзан дээр гараад ингээд хоёр үг хэлээд гэдэл одоо хэлэнкүүд ингээд ерөөс гарч чаддгүй. А бүжгэлтэн хүн бол шууд гараа хэлж чадна. Тэгээд ийм байдаг шүү дээ. Яг бас ийм яг бүжгэлтэн хүмүүсийн даваа нь миний бодлоор ийм хүмүүс ч нэг ийм ууж тгэр амар хоорондоо хайфаа наваад шүү дээ. Энэ залгач болохоор ингээд зүгээр л хамтдаа хайфаа ярилц чаддаг тийм байдаг нь амар гоё. Тэ энэ амар гоё ялцсан тий. Тий. Бас амар ирүүл санагддаг надаа Монголын. Тий яа мангар ирүүл. Тий. Тэр одоо энэ зүйл дугаасаа дурлахгүй хаахгүй хийхгүй хаахгүй. Тэгэл хийж байгаа одоо олон олон байгаа залуучууд дээрээс нь ахнар маань бас бидний гоё сүрийг сайхан тавьж өгөө. Ингээд сайхан бүжиглэх энэ гоё тий. Эмэж бэлгэчихсэн бас амар баярлалаа. Тэгээ одоо бас дүүнер маань бас тэгээд гоё гарч иж чадах шиг байлээ ингээд хараад тахад. Одоо нэг гоё гоё дүнжиж байгаа. Амар их хөхтэй. Бас. Би сая батл дээр очил харсч бараг тэр заалан дээр бараг 80 90% танихгүй байгаа юм чинь. Танихгүй. Тэгэл тийм шинэ хөхтэй ин камерад ирчих واخгүй бэр. Мангар хүртэн. Тэр нь амар гоё байгаа. Уусаа ингэж цөөхөл ингээл бас нэг хэсэг авла сая. Бас яг нэг байдаг гэдэг чинь яриад. Тийм нэг корона болоод нэг тийм багш байсан тийм. Тэрний өмнө нэг бас нэг жоох юм. Тогтох гэж чи одоо буцаад бум хийх юм шиг санагдаад байгаа шүү дээ тодохгүй. Маш яас. Мэдээлэлээс айгүй ховорлаа гэх юм. Аха. Монголын бүжгчдэр нэг групп байдаг шүү дээ. Тэр групп модератор хийж байгаа. Аха. Тэгэл тэр дээр чи одоо хий юм бичиж хаас яахыг би мэд. Сас. Тэр дээр аим хүүхдүүдээр гол пост оруулах юм гээл мембер хүүхдүүд ингээд request явуулж байгаа юм аа. Сайн олоо хүүхдүүд яваа. Аха. Тэгээ одоо 2000 нэг шүн бол байлээ. Алтай ясан. Яг 2000 гол доо нэрэ бүжилдүүл ах л та гэх юм. Тэ ямар ч юм бат. Тэр хэмжээний хүмүүс тийм тэр хэмжээний хүмүүс сонирхож ах шиг байна гэж ойлгосон. Аха. Айгуу. Тэ би одоо тэгээд одоо бас Монголд очих бодож байгаа шүү дээ. 3 жил болт яг ямар ямар хүмүүс гарч ирээд яа байлтай намайг одоо очил бараг танихгүй шүү дээ. Тийм юм уу? Яаж вэ? Тийм. Тэ одоо юу юм болох юм. Гэтэ би очиад энэ бол миний зорилго бас арай өөр талтай. Би чинь нэг хүүхдүүдэд ихэвчлээ одоо бүжиглж байгаа бүжиглэх төрлөөр одоо хамгийн шилдэг нь бол юм уу? Ялан гэж боддог. Би ч одоо арай нэг өөр юм боддог. Тэр нь юу гэхээр тийм яг гоё тийм тэмцэн зөхөх тэр vibe тэмцэнийг юм гоё бэлдэж өгдөг тийм нэг хүн болгоод ер нь зорьсон. Тэгээд ер нь энэгийн олон гоё бүжиглэлтүүд дээр нь заах ингээд постэр гэдэг ч юм уу, өрөмжл медалын гэдэг ч юм уу. Аха. Өөр аим аян дээр гэдэг ч юм уу, одоо бүтээлийн үлдэж авдаг ч юм уу. Тиймэрхүү ажлууд дээр өнгөтэй ингээд харилцаад явсаар бусын чинь гоё үт юм шинэ зүйл үүсээд. Яг ерөнхийдөө ингээд одоо гарч ичих хүмүүсийн одоо ингээд те
тэр улам дээшээ одоо сайхан явах тэр юугийн замыг нь сайхан билч юм уу санагдаад бай тэнцэрүүдийн бий ч юм уу санагдаад тэгээд зөвхөн мэдрэмжтэй төртөг байсан. Тэгээд дээрээс нь би бас өөрөө DJ хийх айгу хоббитай бол дээр нэмэгдээд би ч бас явахаасаа өмнө бас тэгээд би тэнцэн дээр DJ хийгээд авсан тэгсэн тий. Тэгээд тэндээс бас их туршлага авсан. Тэгээд хамгийн анхны мизэгийн үе гэх юм бол зөвхөн нэг ай явж байгаа сарамсаг нөгөө нэг энэ ай дараа нь 50 даа гэж бодсон байсан чинь нөгөө ай тавиал хоёр хүүхэд байтал зайлшгүй өөр ай шоо санагдав. Бас дээжийн талаас амар хариуцлагатай байх шаардлагатай. Сайн сүнэг сүлийн тэнцэн дээр яг уу эхэлж байгаа хүүхдүүд маань ингээд мэдээж алдчих байгаа юм л та тий. Сайн ингээд дээж тэнхэд бас нөгөө талаас нь харанхууд нөгөө нэг анх баталт орж байгаа хүүхдүүдэд амар харамсалтай байхгүй тий. Би ингээл хамаг юм байш чадхаараалт гоё оролцсон гэж бүчилчихсэж байгаа юм аахгүй болчихлоо. За тий тэгвэл бас амар харамсалтай. Тэнхэд нөгөө хүүхдүүд маань ингээл сайпер дээр ч бүжгэлгүй одоо анх баталт орж байгаа хүүхдүүд маань тэгдэж тий. Джем болонхоо бүжгэлгүй сайпер болонхоо бүжгэлгүй баталт дээр бүртгэлдэл хараал айн филжил тэгэл оо жижиг энэ нөр тэгэл амар хэцүү боллоо. Тэгэхээр бас амар бас чухал надад санагддаг болчиход байгаа сүлийн. Би ч харин ч ер нь амар чухал эдийн тухай хэд бас амар ойлгосон. Өгүнч бол тэгээд яг энэ дижингүүд нэг тийм нэг бас ойлгомжтой. Дижинг ихэр л аяа амарсан тавьдаг хүү байгаа л гэж хэлсэн байна шүү дээ. Тийм. Чи ингээд яг тэр нэг юм попс бол 2 болох гээд. Аха. Тэгээд тэрэн дээр диж байдгүй. Тэгээд тухай ачаас нэг бид ичээ хуваарь нэг битаа шийдэж байгаа юм болохоор бас тэгээд ингээд санхуу бас тэгээд хэцүү юм бидээ туу я ихээс жоохон тэгээ өөрөөсөө ингээд дотоосоо тэгээ би нэг диж нэг хурган контроллер аваад тэр контроллер нь ядчихад арай л нэг анхан шатны контроллер чихвчээ хийгээд дараа чи 52 сонсож болдгүй байсан юм тэр ямар яах юм ингээд сонсдогчтэй нэг дараа чи аяа сонсдог энэ аяг уусгаад оруулчих та гэд тэгээ миний контроллер бол тэр тийдгүй юм ингээд тэгээд хойлыг нэг спикер руу гарахаа сонсоод чихвчгүй орж ирэх байсан сонсож байгаа. За тэгээд дараа нь ямар ай тавих вэ гэдэг би бол зөв мэдрэмжээр явж байгаа юм. Аяынхаа нэрээрээ ингэж. Яг тиймэрхүүлд одоо нэг зөвлөлтөөр анхныхаа байдлыг хийж аа. Тэгээд загийн аяг 50 даа гэж бүтлгүдч явж байгаа л нэг тоорч таа. Тэгээд аян солигдчих ий хөө одоо нөгөө аян буцаага 50 даа гэсэн нөгөө аян буцаага олохгүй. Зөв яг тэрхүү хаалч ингэ паникчж байгаа юм шиг гэлтэж байгаас ингэж Тофкийн яг нэг бигинер нэг юу хоёр нэг про бигинер хоёрын байдал болж гисэн тийм. Ааха. Яй бүр. Тэр үедээсэн хүмүүс одоо мартаас гэж байна. Тэгээд дараа нь бас хүүхдүүдээс ямар ч нэг юм яриаг өнгөрөөсөн байсан. Тэгээд тэрнээс жоохон бас урамч авсан нь. Дараачих дээр арай арай өөр байдал дээр орлоо. Билдэж байгаа бүр амарсан шүү. Тэгээд тихэд бол алтай шүү гаргаад. Тийм. Би яг чиний яг DJ just battle-ыг бол санаж байна. Ер нь бол надад бол чи бол их давгүй байсан. Сайн байсан миний хувьд бол. Тийм. Би бас тэгээд олон тэгээд яг хийгээс амар гой санагдаа. Тэгээд одоо бас би очиж гаад Монголд очиж гаад одоо 100 очиж гаад нэг айгүй гой тэгээд бас нэрийн бихи project-уудыг аль нэгнийг сайхан хийчихээ. Бацаа дэрэгсэн хамгийн том зэрэг л таа. Тэгээд тэрэн дээр би бас өөрөө DJ хийгээ. Ихсэн ч бас нэг гоо бодолтой. Тийм мандрин бичих чинь аюу гоё штеп. Тимгүй ах угаас подкаст дээр оролцсон ярьсан байлээ. Тийм. Тэр стим цаахан. Гаж яваа сах. Би бол Dream Big-ийн зөндөө бичихдээ дуртай. Wonder Woman байна те. 1018 байна. Fistin, Burbisten fucking. Тэ UB Popper-са хийсэн те. Тэр л уул аюу гоё тэмцэнэд. Тэ одоохон аюу сайхан дээ. Танд жоохон засралцсан байна. Гэтэ удахгүй алах байх гэж би бол бодод байгаа. Тэ, ер нь Dream Big-ийн хувьд бол ааха. Dream Big-ийн хувьд бол бас тустай өөр юм болчиход байна. Тэгээ UB Popper-с хэр бас нэг тустай өөр юм болчиход. Тэгээ All-Clear гэж ер нь гэдэг Dream Big дотор нэг хоёр group байхгүй юу? UB Popper-с тэгээ All-Clear гэдэг. Тэгээ All-Clear нь болохоор House үжилдэг. Энд нь болохоор жоохон funky. Энд Dream Big-с ер нь жоохон funky талтай хүмүүс юм их байгаа шүү дээ. Тэ. Тэгээд яг pop-ийн яг тэр project-уудыг л сайн л шавж байгаа. Тэр том хамгийн том болчих. Тэр funky face project-ийг нэг юм хийхийн бодолтой бол байна гэдэг. Ахаа. Тэгээ ямар одоо Монголд байгаа хэд болохоор бас
яг энэ прожектор бас арайханда харж байгаа, миний харж байгаа арайханда бас анхаарал хандуулах бас боломж цаг завгүй байгаа юм шиг харагдчихэ. Аха. Манайд бас бурууд харгаахгүй тийм л тэгэл. Нийл амжилт. Тэ одоо энэ одоо нэг өвчин ер нь бол гайгүй болж байгаа болохоор одоо гой гой том прожектууд угаасаа хийгдээ явах бах. Би бол бас тийч хараад яг 2 жил бараг бид хийдээ угаасаа л боломжгүй байсан юм шиг. Харин тийг яалч ингэ болон тийм эсвэл ямруудах юм шиг. Харин. Тийм миний ер хамгийн анхны хэсгийн үед нэг юм хөө. Яг би бүгдтэй албатай яаж бүжгээс одоо бас жоохон талигаа хийж ирүү ингээл. Аха. Ингээл арах байл яваан дээр ингээд яваан дээр тийм гоё айл айл нь хаслуулсан ингээ гоё болгоо. Тэгээд ийм хүн өөр юу байж байгаа юм аа. Оо би тавин дөө ингээл подкаст төрөх гээл хүмүүс та. Аа тийм подкаст би бас ингээд чамгаас ингээд аймаг подкастыг явуулж байгаа сайн баяртай байна. Тийм миний хувьд болохоор бас нэг ийм үзэл бодол байсан байхгүй яг тэмцэн ч юм уу янз бүрийн болохоор ингээд тэр бичлэгчүүд сайхан авч үлдээд тэр ингээд оруулдаг. Одоо л гоё оруулж байгаа юм л дээ. Оруулдаг бас яг хаанаас яаж ирсэн гэж тодорхой биш ингээд нэг үгүй байсан юм бол байсан манай. Яг ингээ хүүхдүүд юу хааж дараа нь өгдөгөө тухайн үед бол байлцсан хүүхдүүд бол тэгэл нэг нь ялсан ингээл гой мэдрэмж ингээ аваад дуусчихсан тийм маргааш болонгоо тэгэл жоох маркетал маркетал нөгөөдөр болоо тэнгүү тэрийг ингээ үлдэх юм нөө бичдэг нь очиад байгаа хөөхгүй тэгэл яг гой чанартай сайхан бичиж зааж үлдчихвэл дараа нөгөө нэг шинээр олж ирэх хүүхдүүд маань сайхан тэр бичлэгийг үзэл наах шиг тийм энэ хичиг ч юм уу ингээ энэ байдлаар би ороод ч юм хийж бодоод тэгээ би яг тийчнээсээ жоох бас ингээ подкаст хийндээ гэж ингэ бодчихсон ахгүй юм. Тэгээл ингээд за ингээд чич бас үлдэн штэ ингээ шинээр орж байгаа хүмүүс ингээ поппи талаар юу мэдчих болох вэ? Поппи талаар юу мэдчих болох вэ? Электрон талаар юу мэдчих болох вэ? Шууд ингээ түүхэн ингээ бэлэн байж байгаа бас дүүнэрт маань тэг дүн ингээ дараа нь ингээ эхлэх хүмүүс бол айн хэрэгтэй гэж бодсны улмаас юм хий гэж болсон боловч энэ их гэдэг амьдралтан дараад марсангүй тэгээд чамаа бас энийг ингэ хийж явж байгаа би бол амар баяртай. Үгсэл чигээрээ миний бодлоо. Энэ подкастны талаар нэг хэл. Тэгээд юу яасан бага? Season 1 маань 10 дугаараар дуусна. Оо nice. Тий, Season 1, Season 2 та гэсэн үг тэгэхээр. Тэр талаар ерөөхдөө 2 дахь Season 2 маань 4 сарын сүүлээр эхлэх баг. Ерхий та төлөвлөх юм байсан тийм байгаа. Гэхдээ нөгөө нэг бас гадаадд байгаа монголчууд гадаад одоо бүжиглж байгаа монголын залуучуудаа ерхий та төлхөө бас оруулахыг би бас бодож байгаа. Тийм. Тэгэл оо би чинь буруу сизон дээр ороод ирсэн юм шиг байна. Үгүй ээ. Яг зөв байна. Тийм байна. Аа тэгээд нааш ямар гоо би тэгээд ирэм чам ингээд шууд за нэг юм хийгээл так гэж хийчих байх гэж харж байгаа бас яг гоё санаг. Койсон хэрэгтэй. Тэгэхээр яг гадаад гэж бас гадаад ирээд бас чиг бас жоох арай өөр харагдсан шүү. Аха. Яг нэр гадаад явснаас хойш гоё сонирхолтой зүйл үү. Аа, за ихсэн. За тийм 19 он. Аха. Би бас Солонгост ирээл баг өдөр шин шинж одоо попин хаа одоо тий. Одоо нэг шүтдик баг үзэжтэйгээ бэлтгэл хийгээл заалд нь очиад хамт ор ингээл ингээл найз бодоо баг ахトゥ ондоо байх юм байх ч болсон шиг ингээд яг өндөө бол бот амдрал дээр байт юм байгаагүй. Тэр чинь тэмцээнүүд бол мэдээж ингээд мэдээлэл авч байгаа юм Instagram-д авч байгаа. Тэгээ энд ийм ивент болно, ийм дугаагшоп болно, ийм болно гэвэл. Би чи хамгийн их хэл мэдэхгүй шүү дээ. Ингээд мэдэхгүй ирээл тэгээ нэг Lucky Monk гэдэг нэг Монголд ирсэн залуу байдаг. Аха нөгөө Tyson гэдэг нэртэй хамт ирдэг ба. Тийм. За тэгээ тэр Facebook дээр ингээд ингээд найзууд байсан. Тэгээд холбогдоод за би ингээд содлогост ирлээ. Ингээд нэг англи хэл болж байгаа хөөхгүй гэсэн чинь. Яг миний хилний бэлтгэл ирсэн хотод маань яг дөнгөж шинэ студи нээсэн байж таараад тэгээ бүр яг бүр ашиан болоо. Тэгээ тийшээ ингээд зорж очиж байгаа хөхгүй биш та. Автобус мотоц суучих мэдхгүй одоо нилээн хэцүүдээ яг нэг хайг өгсөн маануу наагаад одоо тэрэн гэж бодсон шүү. Тэгээл би нөгөөдхийг бүр ингээд нэг ингээд нэг хайч хайч нэг юм очиод орсон чинь ингээд заалнаас ахуулдаад хүртэл нэг юм цохон байгаалт нэр өөрөөс ахгүй нэг юм. Энэс ингээд за ийшээ ингээд шууд ороод ичингүүд ингээд reception байгаа. За хаашаа яах вэ хүүгээл тэнгүүд. Так ийшээ явна, тийшээ явна гэдэг чинь хувцаслах бүрэн шууд хоёр ийшээ ингээд. Тэгэл энэ чинь нэг юм том заал нь, энэ том заалд байгаа яг ингээд дэвлтний
явдаг, ийшээ ингээд хувийнхын фристайл юм уу, джем юм ингээд явдаг. Тэнд бол ингээд кореоч явдаг, ин кей-поп явдаг. Ин хэдээс тэдэн насны хүүхдүүд явдаг гэл. Яг тийм нэг тодорхой бүхэн ингээд тийм скемер ингээд угаагдцаа. Тэгээ ингээд тэрнийхэн цаана ингээд бүгд ингээд шил байгаа байхгүй ингээд. Юу яаж байгаа юм харагдаж байгаа шүү. Тэнгүүт ингээд би одоо жишээ нь ингээд попин хийгээд джем хийж байгаа ингээд гараад ингээд воркшоп хийж байгаа хүнийх юм би бас ингээд хараад байгаа байхгүй. Тэнгүүт ингээд тэр нь надад бас тийм гоё санагдаа. Нэг бас нэг очных ингээд хэд хэдэн ингээд сон ингээд юм хатаа юм ойлгоод явчих тийм гоё чи санагдаа. За тэгээд Монго надад л амар туссан. Тэгээд воркшопт нь үнгүй ус болох. Тэгээд воркшопт тухайн хэмжээс тухайн хэмжээний тодорхой хэмжээ төрөх үнэтэй байгаа шүү дээ. 40,000 won юм уу 50,000 ч юм уу. Тэгээд тэд нар дээр төвзөнүүд их нь таксан ч юм уу жоохон үнэтэй. Надад бол тухайн үнэтэй санагдаа. Тэгээд тэдний бүгдийн үнгүй надад ингээд гэж юу болоод тэгээ ёо ихэд нэг попин бэмби гэд нэг ах хэс юм бэмби тэр ахын ангид бас нэг хэсэг үнгүй асуусан аа тэгээд хипхоп тэр нэг нью ямар гейтэлтэй нэг тэр ах байт юм аа тэр ахын воркшопт бас сидэд суух тэгээд тэгж агаад тэмцээнд нь оролцсон ч бас цохон байгалт нь бас арай өөр ч юм уу Стаг өөр санагдсан. Яг ингээд тухайн үед нарийн сайн мэдгүй байгаа шүү дээ. Би чинь юу болдог ойлгоогүй юм даа. Монг битээр чит яа ингээд за чи энд байж байгаарэ. За одоо гар хэр гараараа. За ингэвэл ингээд яа ингээд яваад байгаа тухайн үед оо цаг яриад гоё баймар исэн бол гэж та. Хилний мэдчихгүй тэгэл. Тэгээд солонгос би байхгүй. Нөгөө хэд нэг англи л байхгүй. Тэгээд нэг ярилцах гэж нэг ярилцсан болох цаон болоо. Тэгэл дуусчих. Тэгээд хамгийн анхны байдал бол тэгээд яг тийм нэг паникцсан байдал ингээд тэмцэж авсараад яач таагүй юу юм ингээд фристейлс явасаг гарч үзэд юуч ойлгоогүй юу юм. Миний гарах гараа өлж байсан уу биш ч байсан бүүмээ тэгээд намайг заагаал мон ингээд гэсэн би гэлэх хараал яваас. Тэгээд тэмцээл нэг воркшоп ч гэсэн аюу гой болсон тэгээд тухайн үед би ингээд хэл мэдгүй хэсэн ч гэсэн ингээд тэр хүний ингээд хөдөлж байгаагаар нь тэр хүний ингээд юу яриад байгааг амар ойлцохгүй. Аа. Ингээд юу заагаад байгааг нь амар ойлгоод байсан. Яг ингээд ялцшгүй бүжиг нэрэд дэлхийн хил юм байлээ. Аа. Тэгээд дараа нь бас ингээд тухайн дэж авчаад за эцсийн хэсэс одоо үр миний одоо ор миний одоо шүтдэг одоо бүжигчтэйг уулзах хөв тохиол гараад. Аа. Ингээд тэр хүмүүстэй таарах байд би өөртөө хилэн айгүй сайн билдэж чад. Аа. Очоод өөртөө попин тэгээд хожин тэгээд хуан джейжи тэгээд одоо вакийн бүжигч одоо химбэлтэй вакийн нэг нэр юм алтцаа визард аа тэгээд таи гэх мэтчлэнгийн юмтай тэр хүмүүс байсан тэгээд очоод бяцхан интервью аваад аа одоо нэг Монголд байгаа хүмүүст зориулад гоё уран үйлдэл өгөөч юм аа тэр юм яриа гэсэн чинь яг гоё хитлээсээ хэлж өгсөн юм дээс аа баярлалаа тэгээд попин хаан алхалтаа эзэн нэг өдөр би тэнд байна. Тэгээд тэнд уулзцаа гэж юм шигж хэлээ. Тэгсэн чинь визард зүгээр л амжилт л гэж хэлээ. Хүмүүсний тэгээ хүмүүстэй уулзаад тэгээ жоох аврант нь жоох юм ярих гэхээр эйгөө очиж түрүүлээд ингээд юм ярих гэхээр хэцүү бишээ гэж тэгээд ихтэй бас зөвхөн амжилттай жоох нүүр хаагдсан байсныхаа бат юм дээр очиад бас ярилцаад байгуу яаж аа. Тэгээд дараа нь амдирж байгаа хотоос өдөө Тэгээд яг ингээ хожины яг марл гэсэн студиер нь очоод сайхан юужины гээд одоо нэг контрол попин оны контрол буюу одоо нэг зогсолт дижэрхэн таа ямар ч контрол таатай айгүй сайн бичлээ тэр их чинь гээд тэр хүүхдийн одоо юм дээр ангитын нэг сууж үтсэн тэг. Тэг тэндээс иргэдтэй бас жоох ингээ ойлгоогүй байсан төгжинө жоох батлагдаад хэлсэн дээ. Тэгээд иргэдтэй Тимчээ эдэр нь тийм амар гоё юутэй бас нэг вайбтай бол. Аа. Тийм байлээ. Тэгээ болж байгаа газартаач байгаа юм уу? Одоо ирсэн одоо тэр олон хүндээч байдаг юм уу? Эсвэл одоо хөгжмөдөө байсан юм уу? Оролцож байгаа хүндээ байсан юм уу гэдэггүй. Тэгээд аа. Амар гоё вайб тэр нэг тийм нэг зөв байс тэгээд. Аа. Тэгээд би бол зэрэгтэй фристайл болохоор яг тийм нэг апиастер корео хийдэг өөр нэг тийхүү студид бол хайж очиог яг ингэ фристайл хийдэг. Яг өөрийнхөө чиглэлийн хүмүүсийг сайхан очиж уулзаад тэгээ чадсан нэг рүү гоё мэдлийн авахын аваа тахын аяа тэгээ тийм хөө байдлаар
Тэг яалц үү энэ жоохон мэдлэг дутуу ч юм уу хэл дутуу байх үед бол хүнтэй ярихад бол жоохон төвхтөө болчих жоохоо байхгүй юу асуухаа мэдхгүй байдаг ч юм уу. Буцаагаад надад ярьж байгаа юмыг нь ойлгохгүй байх ч юм уу. Тэг их хүнудаас ганц хоёр болох нь болж ш тэгээд яах вэ? Тэг гоё ололт амжилттай л байсан. Хамгийн анх тэр попин бэмби гэдэг ахын юм дээр ингээд сууж байхад би ингээд аа тэнгийн юм асууж байсан байхгүй юу. Би ингээд бүжиглэжтэй ингээд хараад ийш тийш явахгүй ингээд байрантай л ингээд бүжиглээд байх юм аа. Яаж ингэ сайжрах вэ гэсэн. Зүгээр л яваач зүгээр ингээд явмааргаа зөврөөгээ ингээд алхмааргаа зөврөөгээ авахад ингээд тэгэл явсаа. Яаж чи ингээд юм мэдхгүй ч юм ийм хүн өдрөхийг ингээд ярьж байгаа юм тоор мэдчихшээ өөрөө гэсэн. Тийм юм уу даа юу ганцаар. Тэгээд тоо салмастай хугацаанд дан гац одоо попин төвөр бас өөрөөр бүжгүүдэн төрлөдийг бас хийж үзсэн амир хичээсэн. Тэр дундаа фанкиг бас их оролц. Ягаад яг фанки яг цөстэй болохоор би чам. Тэгээ яг зөв локин руугаа амир ороод тэгээд локин бас хүмүүс юу болох юм бэ? Мэгтарай тоглож байсан юм. Энэ бас амир гоё юмсан. Тэгээд нөгөө нэг спорт багшаас нээж байсан юм. Хипхоп гэсэн юм. Яг яг би ч ингэдэг юм шиг ингэдэг багч юм өртлөө би хипхоп энэ дээр pop нэгээр арай гой санагдаад байгаа юм байна. Ааха. Тэгээд одоо pop line дээр ингэдэг хипхоп юм lock in би ингэдэг өөр юм санагдаг юм уу? Би тийм хөө аяг ингэдэг нэг яг ингэдэг нэг яг тийм бас нэг юм багшлагдахгүй юм санагдаад байгаа юм яг өөр юм дээр өөр юм хийцдэг юм санагдаад. Тэгээд тэгээд яг хипхоп аа ингэж баян сонсдог ч юм амар дуртай шүү дээ. Хипхоп бүгжин би ч зүгээр бол попин дорсон мөртлөө л ерөөсө попин айнаас илүү хипхоп аа амар сонсож байгаа хөө магадгүй. Тэгээд тэмкан хаас ингэ попин аа сайн сонс тэндээс илүү юм хөгжин гэдэг л хэлсэн л та. Тэгээд тэр хаалт дээр би ингэ хипхоп аа сонсоод яваад гэсэн. Тэгээд нэг амар хипхоп ч аа амар дуртай гэсэн мөртлөө попин миний яг үнсэн стил болчиход өгдөг. Тэгээд өөрөө локин бас ингэж өгдөг. Яг нэг иймэрхүү нэг статустай ингэж юм уу сайхан ингэ багсаа явцсан. Тэгээд дээрэс нь одоо ингэ хөтлөө харах юм бол ч юм уу яг миний иргэд төвийн дангаас попин гэдэг хүмүүс бас байхгүй байхгүй юу? Бас ингэ зөвхөн юм шиг pop ч гэдэг, b-boy ч гэдэг, локин ч гэдэг. Тэр олон хүмүүс ингэ миний хүрээлэн донд байчаас тэгэл аль алах бүгднийг адилхан юм. Тэгээ тодорхой хэмжээний мэддэг зүйл амар сайн чаддаг юм байна гэж яагаад мэддэг байвал гой санагддаг байдаг юм. Тэгэл тийм хүн нэг хин ярьжлаа нэг гадаадд тэмцээнд оролцоод одоо хаус аа явахад бүгд хаус бүжгэлдэг, хипхоп аа явахад бүгд хипхоп бүжгэлдэг. Тэнгүү тэнд ингээл яг брейк ч бүжчихсэн байгаа, хаус бүжчихсэн байгаа, хипхоп ч бүжчихсэн байгаа. Тэгэл тэр цаанаас хаус явал брейк ч ийсэн хаус бүжгэлдэг те. А тэгэд тэр бол нэг бодлоо миний бодлоор амар зүг санагддаг. А би болохоор яг ингээд хувьдаа бодохоор бус стилүүдээ одоо миний нэг үнц стил байлаа гэж хэлдэлтэй тий. Бус стилүүд хичээлснээр давуу тал болно гэхээс үнц стил манд нэгт гэж алдагдаад байна гэж би бол бодохгүй. Тий яг үнцтэй юм шүү. Тий тэгэхгүй нэг юм аа ингээд нүдэд байвал нэгдүгээрт ингээд жоохон залхан тий жоохон ингээд урам болно яадаг ч юм те нэг төрлийн дуу сонсоод байхаар ингээд яадаг шүү дээ те яг надад л ер нь бол жоохон тий санагддаг бас ааа тэгээ бас яг тэндээс бас хөвжл хурдцах удаашруу гэдэг ч бас яг ингээд шүү одоо ингээд попин одоо ингээд бэйзкийн хүн заадаг ч бас фрисно гэдэг энд ингээд цогтдаг тий өнгөд хүн хөт яг фриснога яг энд л хийгээд авах юм бол чинь ингээд хөвснө явахгүй тэгээд дээр зөвхөн юм буцаагаад одоо тик ямар нэгэн стилтэй сайн хойлч юм уу тийм тийч юм гүйтэд давхар хипхоп өөр юм оруулаад ирүүл сайн гоё юм жишээ нь ингээд монгос ярьж байгаа байхгүй юу манад одоо ингээд юу ингээд за би локин бүжигтээ би попин ингээд зарим нэг стилийг ашигладаг аа попины нэг юм нэг вок ингээд нэг стил гэдэг байхгүй юу тэрнээр ингээд манай өөрөөр нэг юг оруулаад ингээд би хийчихсэн ингээд аха тийм хөө байдлыг хооронд нь сайн хойлоо. Тэгээ ингэхдээ бас манай попин бол ингэхдээ би ингэж боддог байхгүй. А амар тийм нэг хүний сүрийг амар сайн тавьж өгдөг юм санагдах байхгүй. Яа тэгэхээр попин болох дээр маш тийм контрол тал дээр юм ч юм уу. Зогсолт энэ дайм стоп ч юм уу яг энэ тал дээр аягүй сайн ажилладаг тул ингэ сүрийг аягүй сайн тавьж өгдөг. Тэгээ энэ сүрнээс ингэдэг өөр стил рүү ороод бүжиглэхлээр
чадахгүй байх гэж ирүүлэх байхгүй. Ягаад гэвэл хоббины суур гэдэг бол өөрө нэгэн бүжгийн суурийг анх тавьж өгдөлдөө. Ааха. Маш их стаф том яддаг. Адааны одоо ингэ зүгээр так гэдэг тэр юм дээр хүн ингээл так гэл. Тэгэл авч байгаа гэл авч байгаа шүү дээ. Тэгээ энэ чи өөрөө хүний бие ингээ айгүй контролтой болчих гэж байгаа ингээд хаана хөдлөх, хаана зогсох, хаана тагах гэхгүй те. Тэгээ яг ингэж өгч байгааг болмаас ингээд бүжгийн яг аль ч стил рүү очиод орсон тэр стилтэй бас муу бол байхгүйгээр үлээ. Ажилтай байдгийг санагдахгүй. Гэхдээ бидний хувьд ойлгохлоо корео хийх юм бол жоохон асуудалтай болж эхэлдэг л дээ. Кореонд бол хэзээ ч юм так байхгүй шүү дээ. Урсаал, урсаал. Тэгээд би ч үнэндээ илүү гүцэтгэлтэй тийм барьж чаа. Тийм. Тэгээ одоо ингээд манай энэ солиус нэлийн сонгос таваа одоо энэ хүүхдүүд жирэмстэй жаахан ингээд хипхоп талдаа зүгээр одоо дэгл талдаа хүүхдүүд оохгүй. Тэгээд энэ хүүхдүүдтэй хамт бэлтгэл хийхэд л дагаал тэр хийж байгаа шүү дээ. Жигээр дэгэлтэй чигээд. Тэгээд ингээд явахтаа би өөрийгөө анзарч байгаа байхгүй. За би бол ер нь дэгл хийгүүд бол гэлэн муу юм байна да. Гэтэ. Син чинь яа ингээ дараа нь бичлэгээ арахаар ингээ гацаад байгаа хүн нэг. Тэр зүгээр ингээл явчих гэсэн юм дэр ингээл заавал гацалтай зогсчих юм гэж явж байгаа юм. Ингээ хахлаа нэг юм нэг зогсолтой бүжиглэв. Ахаа. Тэг ингээ бос төгтөж байгаа урсахгүйгээр ингээ зогсолтой явагдаад байна шүү дээ. Тэн дээр бас аль хэвтэй юм жоохон ажиллаж байгаа. Тэгээ би бас нэг өөр зүйл хийж үз боломж гараад. Ахаа. K-pop бас бүжиглэж үзсэн. Ахаа. За бас үнхээр гоё юм байлээ. Тэгээ Я өөрөө бүжиг мэдэрсэн. Тэгэхээр одоо юм хүүхдүүд яг K-pop гэр яг юу яадын боддог яг дотор нь юу орсон сайн мэдэхгүй байл та. Яг хитэн гомо бэдэр мэндэр гэж юм яриалдаг шиг. Тэгээд K-pop ч бас амар хүүхдтэй, мангар том хүүхдтэй, амар их хөгжилтэй одоо эдийн хэмжээнд явж ирэх. Тэр хүүхдүүдийн урсан хөлс бэлтгэлийн цаг гэдэг бол айхтар. Зүгээр шүү дээ. Тэгээд бас гарч ирэх үзүүл байгаа шүү. Тэгээд трийг хийж үтсэн. Аха. Тэгээд нэг ин JL гэдэг продакшны нэг оо манай нээлттэй хамтарч ажилладаг нэг продакшн дээр бид нэг cover бичлэг хийж хөвд тохоогоо. Аха. Тэгээд K-pop хийж үзсэн чинь аим гой санагдчих. Аха. За энэ бас pop-ийнас баян хийж ичээд өөр бүжиг хийгээ үзэл чи бас тийм ари өөр мэдрэмж бас авчихсан нэг. Бас нэг надад K-pop дээрээс амар таалагдсан. Аха. Яс хөгжмөн аяр гоё цэсрэлттэй хөдөлгөөнийн ч гэсэн тийм арай өөр өөр юм үүдтэй ч юм уу бас жоохон юм илэрхийлээд бичлэгч байгаа юм шиг. Гэтэ ингээд бичлэг хийж яваад тэр явцсан офцын харсан ч юм уу тийм айгуу гоё. Аха. K-pop бас айгуу гоё бүжиг юм юм байлээ. Тэг ер нь бүжиг яг годомшны бүжигчин гэдэг нэр тавиатай хүн бол ерөөсөө л одоо ингээд ямар ч төр явцдаг л юм шиг үлээ одоо. Бүлэг кин гэдэг энэ ах ч одоо хамгийн ах. Аха. Pop is болохгүй. Pop байжад hip-hop-тай ялаад дараа нь pop-ын руу орсноо lock-аас аврагц юм уу. Тэг ингээд нэг гурван бүжийн тэр гурван дээр ингээд авраг ав үзсэн. Аха. Тэр нэг амар хөөрхөн бас хаос ингээд бас явчихдаг. Аха. Арай л бибо хийхгүй байна уу. Тэр нь бол постын гусчин даа гэж. Тэг ихтэй л бас top pop гэдэг нь айгүй гоё юм. Яг годомшны бүжигчин гэр. Тэнхэн ингээд хүмүүс дангаад. Олон төрлөөр хичээлтэй хүмүүсийн одоо зүгээр топ рокийг харахаар одоо хипхоп бүжиглэж таач топ рок хийж байгаа, хаус бүжиглэж таач топ рок хийж байгаа, тэ брейк бүжиглэж таач топ рок хийж байгаа. Тэнгүүд бүр амар тийм сонголттой, бүр амар тийм variation ихтэй, бүр юм сонс одоо хөдөлгөхтэй болчтой. Жиш санагдав. Тийм яалтчгүй амар одоо дан газ бүжигч одоо биеэр илэрхийлэгдэхгүй болчтой байгаа юм байна. Бас тэрхээр бас ажилтны нэг юм урлаг болчтой байхгүй бүжигч. Creative style гэдэг нь яаж л бол яаж өөрийгөө илэрхийлж болох тийм нандин боломж. Яа ингээд нэг тийм юу гэж тайлбарлах юм дий. Бүжиг гэж хэрвэ штэ. Аха. Яг юу тархилж байгаа чинь. За би ч бас. Би юу өргөтлөгч болчих гад гэдэг байлаа. Бүжиг хэрөө. Бүжиг чи тархинд яа юу бооч. Надаа ер нь бол их өөрчлөгдөж байна бас. Боддог сандаг юм их өөрчлөгдөж байна те. Нэг төрлийн бүжиг гэдэг маань амар төлөх мэдрэмж тал руугаа юм шиг санагддаг болж эхэлж байна. Ер нь бол те. Одоо л би бол мэдрэмж л гэж хэлмээр байна. Яа ч мэдрэмжтэй. Мэдрэмжээр мэдрэмж нь дуудлаа юм шиг те. Би бол дараа энийг яа ингэж бодсон л доо. Бүжиг гэдэг бол нэгт бол зүгээр
дан ганц зүр ингээ хөдөлгөөнөр бас тий хилэгдэх зүйл бас биш юм байна гэдэг бас амар ойлгосон байхгүй юу. Бүжиг гэдэг бол дан ганц хөдөлгөөнөр биш, хүний тархийг бас амар ажилуулдагс гадна тийм нэг амьдралын яг нэг хэм маяг болчиход байгаа байхгүй юу. Энийг гэсэн тодтолтой яг заа чи яг юу хийх юм гэдэг нь чиг асуугаад би бүжиглэх гэхдээ би бүжиглэдэг гэхдээ чи бас нэг миний нэг эртэл зовтой байгаа байхгүй юу бас гэдэг. Тэгээ би зэрд ертөс дундаа өөрийнхөө одоо тэр миний яг бүжиг гэдэг зүйлийг би өөрөө гаргаж ирэх гэдэг шээ. Тэр миний бүжиг гэдэг зүйлийг би бас энэ чи гэдэг ойлгосон. Би ямар бүжиг чи юм бэ? Ямар бүжиг дуртай юм бэ гэдэг юм. Энэ чи миний бүжиг бол зөв жоохон тийм нэг эмо ертөлттэй бүжиг байна. Энэ би ерөнхийдөө бол яг бүжигийн бэлтгэл ихтэй би попын аян дээр ерөнхийдөө бол бичг ингээд жоох хийчихээ. Яг бүжиглэхтэй болохоор би тэр ихтэй ажилтаа яг юм. Тэгээ мсэмс митийн за дунд ир ч юм уу, адилийн дунд ир ч юм уу, төгөлдрөөний аян дээр ч юм уу. Яг тэгж бэлтгэл ихээр над нэг юм. Хоёр дээр зүрүүл тэрийг дараа нь бичлэг болоод ингээд харахлаа. Нэг юм харагдаад идэх байх гэх ингээд өөрийгөө. За энэ ер нь л тэр миний юм байна да ч юм уу тийм. Тэнгүүд яг нэг стайл гэж юу юм бэ гэж хүмүүс амар асуугаад идэв шүү дээ. Яг тийм юм байна. Өөрийнх нь одоо хуу хүний хэлээ зан чанар энэ дээр. Тэгээд яг ямар хүн бэ те тэр хүн дээр нь өөрийнх нь тэр бэжик нь орж ирээл тэндээсээ өөрийнх нь одоо бүжиг гэдэг зүйл өөрийнх нь одоо хуу хүнийх нь бүжиг гарч ирээд. Тэгээд яг тэр бүжиг болохоор дан гац миний хөдөлгөөн нүр биш. Бас миний тархин дээр миний бас авч байгаа мэдрэмж гарч байгаа мэдрэмжэн дээр суурилсан миний амьдралын хэм маяг болсон хобби болчиход байгаа юм. Миний бүжиг дээр нэг ийм л зүтэнц. Аха. Тэгээд энийгээр одоо тэгээд олонц газар одоо тий нүрээ тахчих юм уу? Эсвэл явж. Аха. Бэлтгэлтэй холбоотой юм асай. За. Одоо ингээд бэлтгэл хийж явах явцад нэг юм шантрах үе гардаг шүү дээ. Аха. Одоо манайхаа ярьдаг хайрцанд орох үе. Чи чамд бүр амар хэцүү үе байсан уу? Тэгвэл тэрнээс тэрийг таван толох чамд амира гоё арга чиний өөрийн арга ки те мэжик ки юу гэсэн бэ? Аха за нэг удаа заасан ингэ дримгийн замд попинг болж байгаа тийм үгүй ахгүй хичээл ороод тэгээ ингэ тэр дээр олсон нэг юм юу байсан ахгүй ингэ так так гэж зогсдог зэ ингэ за ийшээ оол зогсно ийшээ оол зогсно дундаа ороод зогсно ингэ нэг юм хичээл орсон ахгүй ингэ контролын хичээл орж байгаа шүү энэ шиг чи чи миний хүзүү ингэ ажиж явдгүй Мм. Энд явдгүй. Тэг явлаа гэхэл чүү явс гэж догсдгүй. Мм. Тэгэл би чи өөртөө амар ингээл чадахгүй байгаа даа уур гэдэг чинь өөртөө л уурлаад байгаа шүү. Мм. Тэг чи хажууд ингээд манай ангийн одоо тухайд зараа хэдр байсан юм аа усны хамтлаг үүсэв. Чадаад байна аа. Өөр ингээл так так гэж молоо биш үү? Мм. Миний фолтруу тэгэл тиймгүй амар гоё харагдаад тий. Тэг тэр үед амар ингээд шантрахгүй юм. Тэгэл За би ер нь бол ингэ энийг очихгүй юм байна. За би контрол гэдэг зүйл нь попинг бол юм чадахгүй юм байна. Тэгээ ингээд яа ингээд би хайцаахгүй ингээд. Аха. Шууд жаахан ингээд засварлаг авсан гэсэн үг л дээ. Тэр сар мар хайцаад авсан баг. Тэгээ тэр хугацаанд бол би яг ерөөсөө л ай сонсоол тахин дотроол ингээд хэлэлц. Яг хэв ин дотроол ингээд зүгээр ингээд жаахан ингээд жаахан хөдөлмөнд ингээд автобуснд явсан гэсэн гадаа нь ингээд ингээл жоо хөдлөө ч юм гэдэл гадаа юм гэрлэн төхөн дөр хүлээж авахтай ингээл зүг баг ингээл хөдлөө. Тэгэл ингээл хаа хэсэн газраа хөдөлгөөнтэй л ингээл яваад зоохгүй. Гэсэн чилээр нэг удаа л харин ингээл так гэл яг ирж шүү. Ороод ирсэн. Тэгээ сар мар өнгөрсөн юм аа. Сар ч өнгөрсөн. Огцоо ч өнгөрсөн. Тухайд угаасаа хэцүү байсан болохоор би зүрх жоохын завсарлага аваад болидоо ингээл хэцүү байна да. Болцсон юм яг тэр үе дээрээ Тэр зүр амар хөвжм сонсоод тахин тусгаалаад өөрийгөө алж ийн гэж бодоод бүжиглэдэг байхгүй юм чи. Аа. Яг энэ дээр энэ хүмүүс амар жоохон хийж байгаа боловч гэсэн дотор бол би чи бүр ингэ хаагаа хийсэн. Мангар том юм гээд жилтээ. Аа. Тэр яг тэнц байгаа дээр нь тэр нэг контрол болохгүй байсан нэг юм яг ингээ яг орж ирсэн юм гээд юутайгаа хүзүүтэйгээ тэйчтэйгээ хүзүүтэйгээ яг таасны хэсэгтэй ингээ айгүй яг гоё. Тин яг түгжигддэг болсон үе ирээд Тэгээ тэнцэнээс бас тийм нэг гоё. Тэр ихтэй бэлтгэлтэй нэг юм нэг хоожины нэг юм нэг юу байсан маа. Бэлтгэл хийж байгаа бичлэг байсан аахгүй YouTube дээр.
Яаж тэ isolation-ийг бэлтгэлээ яаж хийгээд вэ? Basic-ийг бэлтгэлээ яаж хийгээд вэ? Ер нь ингээд тий попо яаж аваад вэ? Хязгаар яаж гаргаад вэ? Тэр бэлтгэлээ би яг гэхдээ амарч зайгүй сая яас биеийн хүчний тасралтаа хожижсэн юм шигтэй нэ. Сунгатаа сүнэх тэр бэлтгэлийг анхаарлаа хандуулсан юм шиг лээ биний хин. Тэр бас нэг биний болчин бас сэтрхий яг жижиг гэн бахаар нэг харагдах талаас нь сэтрхий жижиг харагдаад. Тэгээд жоох ингээд чин арай нэг юм нэг арай нэг гайгүй хөгжөлт ирэх юм болч том харагдах юм. Тэгээд бинийхээ бингүүтээ олж байгаа хатуу болоод ирэхээр бол гэдэг зүйл нь арай илүү тогтох ч юм уу санагдав. Биний үгшний дэсгэлтээ бас их хамт хийсэн шиг байна. Аа. Амар хэрэгтэй. За тийм удаж байгаа залуус маань сайн бас сонсоод аваарай. Энэ бол бас амар хэрэгтэй зүйлгүй байх шүү. Ер нь бол айгүй чухал. Тасгал нь амар чухал байгаа даа байхгүй юу? Ясэн дээр те. Шууд ингэ бүжиглэхийг нэгт бит тавиад те бас те. Илүү их ингэ дуу сонс те. Гоё гэр те гоё биеийн хүчний юм хэрэгтэй. Тархиц нэг. Дахиад бас ажиллах. Бас яг чичүүн гэдэг даангаас бүжиглээд байгаа бас олон төрлийн бас чадвартай байх гоё л юм шиг хэрэгтэй. Яг ингэ чам шиг бас подкаст давхар хийждэг бичлэгээ өөрөө янзчдаг. Те. Тэгээд ташрын тэлхэд энэ special street filmд маань бас өөр хүмүүс байгаа. Ар ялтан. Тэ. Тэгээд тэр хүмүүс бас баярлж чаддсан шүү. Хэлчихээ. Аа тийм тийм. Маш их гоо утсан. Тэ ах ганцаараа сэтгүүлд үзсэн юм аа. Одоо сая энэ оноос арай жоох өөр болж эхэлж байна. Багаараа гоё юм тийм. Багтай болж эхэлж байна. Тэ. Team work makes the dream work. Тэг. Бүгд бүжигчд болохоор ингээм амар амархан байгаа юм л даас. Аа. Яалтч байна. Багийн ажил гэдэг бол мөрөдлийн ажил их бүтэн. Яг бол мундаг байна та. Тэгээ гоё юм. Аа. Өнөөдөр бас ингээд бас айгүй гоё олон юм ирэх шиг байна. Аа. Надад бол ингээм хамгийн юу дээ ярьсан чинь бүү нэг гараа бүжиглэмээр санагдаа. Аа. Сайхан хай тавьчаад. Бүр нэг ингээд те. Эсвэл тоос бүжигчтэн хүний нэг гоё зам бидэж нэг хөгжим явлаа л зүгээр хаачих самаг үнэ нэг юм хийдэг тийм яд ингээл үү яд ингээл биш тийм чи зүгээрэж болдгоо мөгэн ажид байгаа юм тийм шээ тийм яг тэр нь бас орж ирч гээ би сая автобус бас доо сонсоол яд зүгээр чиний зүг яд чи гоё гоё доо сонсоол маш санагдал үгүй тийм та гээ мэд аа татвар явчаал энэ аяг яг ингээл бүхэлдээ бүгэнд мангар томор тавьсаа бүгдээр нэг гоё хаа мөг тийм эмээ хүртэл орж ирж байгаа заа хайлгаа. Ийм мэсэж мэсэн хэрэгтэй. Тэгээ одоо манай залуу хөлтүүд ч гэсэн одоо тийм түндэр бас айгуут юм байна. Эртнээс ингэж гарч ирдэг болчихжээ. Жонх наас. Би мэдчихдэг бүр 18 18 байсан сайхан. Амар цагаан тийм. Одоо айгуу гоё. Жонх наас орч байгаа айгуу гоё. Тэр бас айгуу гоё харагдчихлаа. Баярлчих. Одоо энэ ч та тийм мон юм уу та хожид лист дээр очих юм бол спотлайт өгөх юм ингээл хийхгүй ингээл нэг юм байж байгаа юм. Тэгэл зэрэг аа би энэ үед хэлсэн бол яах байсан болч юм. Тэг би юм бол гэдэг үз бас үе байна. Хоёулаа хайн хэлсэн. Харин тэ би бас жоохон хойн ихэлсэн. Фристайл хийж бол жоохон хойн ихэлсэн. Өмнө нь ол нэг Корея дэгжилт хийдэг байсан. Аа тий. Тэгж агаад аа зүг болсон байгаа. А болсон байгаа. Тэгэлт их тэгэлт их хэрэг шаардлагатай үедэл хийдэг болсон гэх юм уу? Тий. Тэгэд айгүй хэлхаа бас байдаг. Бүр Корея фристайл хоёр л амар ялгаатай. Бүжигчнийхээ хөвөлч ялгаатай. Тий. Тий, тий, айгүй ялгаатай шүү. Ер нь би бас попин фристайл тэгэлт юм их бас түүхүүдээс амартай. Тэгээ түүхүүдээс айгүй гоё шахаа судлаад. Тэгэхээр чинь угаасаа ярьцсан байл шүү дээ өмнөх дугаарууд дээр бүгдээ сайхан. Энэ фристайлын түүх юм уу? Одоо фристайл чинь попны түүх чинь юм, попны түүх чинь бүжгийн түүх чинь. Тэгээд дийлт бас юм. Ер нь тэдний ингээд хамгийн түрүүнд ер нь яг гоо мэдчих хэрэгтэй юм шиг үл. Бас яг нэг түүх түүхийг мэдчихвэл тэ бас нэг тэрэнд арай илүү дурлал, арай илүү орол, аюу гой нэг юм нэр бас мэддэг тэ ингээд нэг л ийм хүн зөв юм гэсэн тэгсэн. Ийм стайлын би ийм мэдгээ гэдэг өөрөө хийж байгаа юм тодорхой мэддэг болоод оруулаас. Одоо нэг хөтлөнүүд чинь бүгд нөгөө нэг нэртэй байгаа шүү дээ. Одоо тийм үү гэж pop heat тий. Одоо өөр чи old man ч юм уу бэ гэдэг хаарлам шиг. Эднэр ингээд
яг би бол зүгээр анх ингээд бодоход юу гэж байгаа мэдээгүй. Аа бүжиглээл аа ямарч байна. Тэгээд одоо ингээд л бодонго те. Одоо баарц юмсан ч юм уу, флач юм уу те, тэр хөдөлгөөнүүд нь. Аа тэрийг мэдээд эхлэхээр дараа нь ингээд арай өөр, тэр нь бүр илүү үнцэн талаад эхэлж байгаа те. Тийм. Тэ. Гэдэг ч юм уу те. Яг юу юу биер яг юу бүжиглээд ирэх гэдэг сайхан өөр эхлэх заяа мэдчихтэй. Юм байна лээ, юм байна лээ. Амар түүхээ сайхан мэддэг болж. Амар нөөлөө ич тэр бүр хөдөлгөөнүүдээ бүгдийг мэдчихэнгэ ч амар том юм багх те. Тийм, юм дээр үүсгэж мэдчихэнгэ. Аюугаа юм багх. Энэ одоос их чөлөөт алччээ. Хүүхдүүд чинь ингээл ирээ шууд л асуудаг гэсэн. Баяр. Тийм үү. Тийм. Мондаг. Маа л юу асуу. Бас юу харсан та попи шинээр гэж хүүхдүүдийг харсан та. Аха. Айгу баярлсан гэв. Маа хаалтгийн шинээр гэж Аха. Шинээр гарч хүүхдүүдийг харсан. Айгу гоё санагц. Би төсөн дандаа охтууд хэлээ. Тийм. Мөр айгу гоё. Өмж одоо манай бэсүүл ганц байлаа шүү дээ. Харин. Нэст ганц л хамтлаг юм хэрэгтэй шүү. Надаас тий олоо охтууд попи гэдэг болчихсон юм. Тийм. Гоё өрсөлтөө. Тэр тасмаа гоё өрсөлтөө бас гараад тэгээд өрсөлтөөс мэдээ чанаа. Тэ. Тийм манас амар чухал байна тий. Гой охгүй да тэр чинь. Би бол хөвдөл ингээл гоё л ахаан тий. Хүн ихсэх тас гоё санагдав. Аха. Айл тий илүүд. Тийм би нэг ямар хэмжээ нэг 10,000 тий илүү хэмжээ нэг тэмцээ бас нэг маань нэг прожект хийсэн чинь. Тэнд дэр хитэн ирж илаа. Ямар ч нэлээ зөв хүн ирж байгаа байхгүй. Аха. Дээл за ер нь хүмүүс жоон зөөрж байгаа юм байна да гэж нэг хэлбэл. Тийм одоо буцаад аягаа олоолаа гэдэг. Аа. Хм. Найс гэсэн байлиг тийм. За, хідэн сард ирнэ гэсэн бэ? 190. Тийм би яг 7 сарын 1-нд очих гэж бодож байгаа. Аа яг. Аха. Тийм. 7 сарын 7, 8, 9, 10 нь play time тийм байл шүү дээ. Аха. Тийм би тэрнийг тиктик аваад энэ жил бүр ингэж баг хүчээр очих гэж байна. За тэгвэл play time дээр уулзцгаа. Тийм play time дээр очих бүр Монгол явах гээд бүр хүчээр тикт аваад. Аха. Play time тикт сайхан ингээм бүр сайхан данс масаар хоол шахаж ийлээ. Тэгээд ямар ч аваад хүчээр ямар ч альбаа юм гэнэ тэгээд ямар ч ингээ очих чинь бостой бол ингээд за энэ 100 жаг ингээд сугалтын төлбөр ингээ за хадлаа дараа жил чинь мөрөөл хоёр тал бигээл хадлаа байх шиг. Аха. Ямар ч очиаг яруу утсан дээр ингээд гоё хөгжим сонсон гоо хорондоо очиж сайхан уулзаад аавч дээр сайхан уулзаад гэр бүлийнхээ дээр найз бүлдэг уулзаад тэмцээрээ сайхан зохиогоод нэг сайхан амарч ирээд тэгээд буцаад амьдралд орж чадчихжээ. Аха. За тэгээд ямар ч 7-оос нэг нь талч нэг гэсэн. Аха. Удах уу? Хэр удах юм? 3-аас 4-д 7 хоног. Аа, найс. Тэр хугацаанд л болын амьдрах баха. Аха. Яса тухай ууяр яг бас амар цаг зав гаргах юм амарч тааруулъя гэж бас өөрийгөө бодож байгаа цаг завтай байлгая гэж бодож байгаа 7 гаргаад аа тэгээд хэрвээ тэмцэн дээр нь манай талаас супорт үзүүлэх боломжтой юм байвал хангалттай чадхаараа тусал дэмжид бэлэн байгаа шүү спешиал стрит тий. Та талаас манай юуны прожект дээр л MC-гээр бол аягуулсан хаагаж байдаг байна маа. Тэмдэг гарахаа юу зүгээр Одоо ганац зүгээр ганц байхгүй юм шиг хоолой гараа зүгээр яваа. Ус өгч тэгэл хөтлөө. Тэр нэг маань юу юу хөтлсөн дэр микрофон гэдэг ганац байлста. Ойролцоор байгаа таарсан. Тийм яг юу таны талаас л спорч юм дэж очиод бас мэдээж дахиад бүгдэнтэй нэг шахалт нуудахгүй ороо ингээд тэгээд юмш тэгээд юмш нэг жаа чи гэдэг өчөөс нэг юм гэдэг өчөөс гэл тэгэл айгүй гоё тэгэл ямар хөө нөгөө хэлсэн л аа тэгээ тэгээ л айгүй өөрөлд зүрх хийж хэлээдээ ч үгүй мгүй өдрөө гэж тээ юм айгүй гоё хүмүүсээ тэгэл хацар тий community нь өөрөө гоё боллоо тий тийм шүү а юм даа баа минь гоё community тэ хүмүүс юм аа гэдэг таа чи ямар гоё а гээд өөрөө гар чи яс би ч тэгээ миний яг ингээ оролцож байгаа нэг хоёр подкаст юм уу тэгээд бас ингээд айгуу тийм нэг тавтай байла. Тэгээд ингээд ярьж байгаа юмнууд ч гэсэн тийм гоё нэг өөрөөсөө бүх түүхт уучлаа янз бүрийн юмтай цагаа болцох гэж хичээлээ. Аа. Миний хувьд бол болохоор
дахиж яг энэ талаар ингээд ярьснараа би буцаад бас мартагдсан байсан зүйлсүүдтэй олж илрүүлээд тэгээд хамгийн анх яагаад бүжиг чихэстэй өөрчлөхгүй санаж эхлээд цааш нь илүү гоё ингээд бид ямаар тийм гоё сэтгэлийн бат төрүүлэх тийм гоё подкаст болдог гэж би бас бодлоо сайн. Тэгээд энэ гоё жигтэй хийж яаж байгаа бодлоос баяр үү. Тэгээд түүний яг ард нагаа бас баг хамт гэсэн баяр үү. Тэгээд илүү ингээд гоё гоё дугааруудаар уулзгаахан гэж бодож байна. За манай энэ удаагийн дугаарт оролцсон Zaya-д маш их баярлалаа. Тэгээд Монголд ирэхээр нь тэгээд харамгүй уулзъя. Яг эм дээр уулзъя. Тийм. Тэгээд зүндийн юм. Тэгээд та бүхэндээ бит хоёр та 7 сартаа тэмцэнээр уулзна гэдэгт итгэлтэй байна. За тэгээд энэ удаагийн подкастта энэ хүрээд жаргая. Маа попин Zaya-д одоо манай үзэгч хандаж хэлэх үг байна. Манай нэвтрүүлэг илүүсэж өгөөч. Тийм. Ер нь яг ингээд явж байгаа энэ энийг хийх аюу сайхан гэнэ шүү. Гой сонсч өгөөд лайк, subscribe, comment сайхан гэж өгөөд share-лээ. Бусдаа сонсгоод тэгээд олж авсан мэдлэгээс угаасаа хин нэний имийг авах юм байгаа, хайх юм байгаа гэж авах гэх ухаанаар андаад. Тэгээд хэрэгтэйгийн сайхан өөртөө шиндэж аваад хэрэггүйг нь сайхан аяж. Тэгээд бүжгтээ илүү хайртай, бүжгтээ илүү туртай бусдынхаа хүндэлсэн. Тэгээд мундаг бүжгчд болоосай гэсэн үгнээс өдрийн зүйл хийж байгаа шүү. Уу баярлаа. Тэгээд гоё subscribe дараарэ залуучуудаа. Тэгээд баярлаа. Баярлаа.